Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Одоо хамрныг нь юм яах вэ? За хари цусгаж өгөөд тээ. Аа за за. Газар хажуу тогийн сав байж. Одоо айж тайл юм уу гэж? Одоо энэ чи Nemo гэдэг нэг антиурэс гэдэг. За Nemo гэдэг юм. Оо, тэр нь харагдахгүй байна. Яг тэр нь гоё юм байна гэлтэг наа. Амтны үрэл гэж чинь амтны зардаг дэлгүүр юм шиг байна да. За энэ ургамлууд тасаар тийм ээ. Сүлхий кактус. Оо, ямар гоё. Заарч үзье. Орхо. Мөнхөшийн хүсэлтээр тэгээ мөнхөшийг заах гад амтны үрэл дээр ирлээ. Өнөөдөр манай багийн өдөртөгч ахлагч мөнхө. Аа. Мэдээд байгаа юм шиг. Аа, тийм ээ. Нэг заах нь өгцөн гэсэн чинь идээд тийш нөгөө идэн. Би нараа сам ахаа. Оо, тийм ээ. Сам ахаа. Наадагцсан юм чи энд явсан шүү. Оо тийм биш үү? Энд чинь шүү наа яг чи энэ энэ чи энэ доорыг яаж ярдгийг мэдэх үү? Нэмгийн нүүдх цэнкрийг яаж ярдгийг мэдэх үү? Энэ сан гүдэн шиг юм бие яасан. Тий наач юм биш үү? Энэ идрэ гүдэн шиг юм тий. Хорон зөндөд ийм амтай юм байна. Бүрийн яг нэг бандуут юм дээр гадаг жижигүүд нь шүү. Тий. Ямар гоор юм бэ? Юу? Би хавч өштэй. Хийгээ. Оо ямар толгой юм бэ? Замгаар. Оо тийм ээ. Сүмэн тэгээд 11 мэт гэдэг юм байна. За. За. Хүрэл нэг орох уу? За орох. За ингээд Монголд миний амтны хүрэлэн зоопарк орж байна. Эхэлж байна. Оо энэ торонууд байна. Юу ямар царай муутай вэ гэж чи. Юу ямар мөр нүүр царайтай. Энэ нүүр мөр юм аа. Тийм. Ямар мөр юм бэ? Ой, сармагч хараа арай. За энэ. Энэ тэр их том яст мэлхий. Оо харин энд матар байна. Оо Монгол матар байдаг юм бай. Юу ямар мөр юм бэ? Кисэй. Энэ амар дуртай юм шүү, тий. Цүм ажиж байгаа юм тий. Тийм ээ. Аа, тий энийг ингээл авчиж байгаа. За, мөнхөс нэг өгөөд үз. Наа чи миний гар. Тий. Зөөлхөн жижигхэн харт. Харуулчих нь шүү. Хөөе, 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 хөөе. Тэ үрд юм аа. Тө бүгдийн амын шуналтай. Бүр нэг жилдээгүй амжиж төвэй. Оо, тий хажуудаа тавьчихад шүү. Тий хажуудаа ингэж амаар. Аа. Тэр. Гүмүүтүм хайчдаг биз дээ. Хараа бүгдийн хадяана. Тэрс бүгдийн аа өрөндөө ороо. Үй. Чи нөө булааж авах гээд байгаа болохоор хуваахгүй тэгээд байгаа. Тий. За гарлаа. Цэсто сонирхолтой юм байна. Ямар санагцсан? Мөхөш ал зөндөө үдцсэн тий. Тэр өнөөдөр анх удаа үлдээж байгаа өрөвлөө. Миний хараагүй ац зөндөө байна уу? Тийм ээ. Өнөөдөр тацаа. Гэтэ амт зүрсэн байна. Тийм ээ. Дүрп цабайсан. Аа, хурдтай тавьчихсан юм шүү. Зоопарк дээр юу нэг юм гэдэг чинь баян чангамын наа. Тийм үү? Спеди. Тэр нь бүр том уу? Тэр нөгөө том юм уу? Аа, мөн. Тийм. Яг Монголын газар нутгийн. Тэг ийм үү? Хата хайлттай лээ. Амар ичсэн биз дээ, тэ? Аа. Талын тарааг бүс жоохон болцсон. За. Яхараа. Мөнхөс ямар өнөртөөс цацаа айгүй гоё юм шүү. Аа? Өнөртөөс ямар өнөртөөс гоё юм шүү. Нэр нь сандаг бай. Бүрэл кинг шүү дээ. Бүрэл кинг орж өгч хөө. Аа. Тэр дээр цацаа дээ нэш. Аа? Тэ. Баса бодож чаа. Цацаа. Цацаа бай. Нүгэл цаа. Шапа. За идэр үү, за идэр үү. Оо, горгид. Тэмэнин хай. Наа нэг нэг юу амттай мөгөөд үз. Халим. За. Ээ ямар дуу чинь.
штэ эдэр. Удаахгүй штэ. Оо юу нэ эмэ. Цаа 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 гарын та баяртай. Уин гинэ. Энэ юу ихгүй ба? Юу ч ихгүй. Цэг нэг магадгүй. Өгцөй байх. Өнөртөлөө. Ер нь ал махчин. Аа, тох бас гэн тий. Тэр нэг барайд гэх юм яа, нэг амхан тусан юм бэ. Чи мента, ийгүү мэнэ. Хэрэг. Маш их хилдэг аа. Төрц юм шүү. Жирэмсэн юм усэл. Аа, тор юм. Ой, энэ муу хаалга ичлээ. Энэ хаалга ичж болно гинэ. Хаач итгэв. Би. Би яа тийм ингэ бичиж дээ. За. А би яа. За манай ээж орох гэж байна. Ингээ орох гэж байна. Амгалах гэж байна. Тэ. Тэ. За. Билүү. А. Are you ready? Yes. Let's go. Бат энэ үсийг амардаг гэж дээ. Тийм үү? Тийм үү? Үс ухаадаг. Тэ ухаадаг. Миний үү? Аа гарна. Энэ гараа бүр нүдэн дээр нэг ихтэй байхгүй юу? Ой, ившээч ин. Нэр. Тэ дэ бууда бууда бууда. Ой, ой, ой. Эц таяр нь буулгацсан шууд гараа төгт. Одоо таныг нэг гараараа талаа. Гараа. А тань үсээ чи амдаа гэж тоглоё. Юу вэ? Ха? Гарна. Тийм үү? Ой, энэ хахаа нэг шиг ороод ирчихсэн яах вэ? Нөгөө хахаа шиг. За таа ээж ээж байж би туулаа бичээд хай. За туулаануудаа гараад ирээрэй. За итгэх юм уу? Энэ рүү туулаа. Тэгээд би асах чинь байна. Одоо эцгээ. Аа дөө юу туулаа ийшээ орсон шүү. Гарчих шүү. Энэ туулаа гарчих шүү. За чи би энэ байцаага асах цаа. Яа энэ байм үдэ готл бох болсон доо. За за яа дээ. Сайн уу? Юу вэ? Юу вэ? Би чамайг тэмэрч болох уу? За хойлоо нэг гац селфич хүү. За үлдэж аваарай. Оо да. За одоо туулаа бит хоёр селфид нь харж. Амт найд нэ. Танд хамгийн их таалагдж байгаа амт нь туулаа. Туулаа юу? Сарвчангаас илүү юу? Надад сарвчан таалагдж байна. Энэ юу вэ? Өмхий өрнө. Оо, өмхий өрнөлт юм уу? Аа. Яа бол өмхий болох юм? Одоо энэ булчирхагийн наатан байна. Аа. Оо, мис заслаар болсон гэсэн үг үү? Аа, өөр хэлээ. Өмхий хөрөнгөнэ, өмхий хөрөнгөнэ. Өмхий хөрөнгөнэ. Пат игээд юм. Аа, энэ яа, өнгө хаа дэрдээ. Өнгө нь гээд дэрдээ.
үзэн дээр тавьчихгүй. Хөдөө нараа ч хамаагүй. Энэ харин шахтаа. Хөөе. Шахтаа. Яг үдийн боо. Яа. Юу тэлэхтэй? Нэг юм халуун тэн тэрнээс тэрэн дээр. Тийм хөөхдөө. Тийм штэ ямар үгүй. Билж байгаа юм шиг байна. Аа, өөрөө мэдгүй байгаа л юм жаа. Миний мохоо энэ тачаад бай. Аа, нэг юм амар хөтөн хөтөн бол биш юм байна те. За энэ доороос бас юм тэн тэн. Түүс нэг хөтөн хөтөн гэж амар тэр. Зогсох уу? Байта. Байта. Тяга, одоо гараа гараа хүн шүү дээ, тий? Оо. Ямар ч юм байгаа юм шүү дээ. Хатна. Яаш гүрэ. Одоо ч гараа гоё. Нихт хэдэн төл лээ? 10. 10 мэд. Мөхөгийн санад. Аа. Хай хэдэн төл нэг цай лээ? 4 жил байгаа. 5 юм уу? 5. Хэвчээ. Тэр гоо. Хан танилцсан та хоёр? Өдөрөн жил. 4 жил. А? За бид хоёр үсний асуулт асуух шалгая заа. 4 жил найзлсан юм ба би энэ хадлаар мэдэх бах тий. За эхний асуулт. Мөнхөшийн дуртай, мөхөгийн дуртай өнгө нь юу вэ? Хар. За үнэн үү? Энхтүүд ямар амьтны дуртай вэ? Үнэн үү? Энэ амар сайн мэд юм шиг. За тэгээд цаашдаа амар гоё найз агараа заа. Би юм дээр туслаа, хичээл намдаа туслаа тий. Чотаа ярьж байгаа үний нэр гэсэн чи. Чотаа. Нэр байхгүй. Аа, дараагийн асуулт анхааралтай сонсороо. Хинээс хэлэх юм биш те. За. Хитэн тэр бүм нийлж их 80 болдог бай. 1 2 3. 1 2 3. А, 4 их 80 хитэн тэгтэй бай. 1 2 их 80 3 1 2 А? 7. За биш юм аа, хоёул хариулчихсан. За өөрөө хэл, за түр өөрөө хэл. За би бодох. За би өөрөө хэлээ. За. Ийж хутлаас олох гэж байна. Өдрөнгөө ранза гэдэг дөнгөж нэгдэж байгаа тийм нэг. Дэлгүрт ирээд байна. Энийг өмсөж байна. Харагдаж байна уу? Харагдаж байна уу? Аа, хараа. Та ингэж энэ гол нэр Ранза гэдэг. Кино. Чамд ямар вэ? Чи яг үнэн нь хэлээ одоо. Хой. Ямар вэ? Хамгийн гол нь материал тасархаа. Манай хоёр маань асуулт асууна гэсэн тий. За дөлөө ихнийхэн асуултыг хинээс нь асуух хүлээ. Эрэгтэйгээс нь асуу. За Бэкигээс. Та хамгийн анх ямар дууд олж ирсэн бэ? Зэ. Хамгийн анх уу? Амгийн их би өөрөө зохиожсэн би чамд хайртай гэдэг дуу татарын заяатай. Татарын чамд мэдэн шүү дээ. За яах вэ хамт дуу. За дуулжсэн. За дараагийн асуулт. Та хүүхдээ том болохоор нь ямар мэдрэгчтэй болох вэ гэж бодчих. За. Манай хүүхдээ өөрөө сонгох уу та. Чи нөгөө бонус нэг асуултаа яах юм? Аа, энэс асуугаа. За, одоо дараагийнх нь мөнхөө ш. За. За. Амгийн их уулзаад яг юу гэж боддог байсан бэ би юм нэ? За хинээс нэг хэлхий. Амар асуулт асууж байгаа юм. За эхлээд эргэтэй нэг нэ. Ямар хөөх юм. За эмхтэйгээс нэг хэлнэ нэ. Надаа анх харахад амар тийм их цантай харагдчихсан хөөхгүй. Ямар амар хинчүү их цантай залуу байж харагдчихсан. За хөрхөн л охин л гэсэн. Яа хүүхдээ асуултаас та хоёрыг бас балмагдуулж штэ. За Дэд. Тэгвэл нөгөө одооноос яг энэ жилээс эхэлж байгаа бол хамгийн түрүүнд яг ямар нэр яг одоо ямар төрлийн дууд бол? Аа за. Стилийн асар. Тийм, стил чи юм pop art биш. Тийм шүү дээ. Стил дээр. За, одоо бонус асуултаа. Эмэгтэйгээс нэг нэ. Топ модель болоход яг
хэр хэцүү байсан бай. Аа яа. Зөөврас. Гэтэ битээр бол бидэж өгөөгүй. Энэ хоёр хийсэн аахгүй. Одоо ингээд нэг нь дуут чинь нөгөөх нь топ модельийн гэр бүлтэй уулзнаа. Тэр асуултаа бидээр хийсэн чинь. Одоо тэгээд. За. Би чинь одоо бол энэ жилдээ нэлээд ер нь бол 13 жил санаж чинь. Яг энэ салбарт ажиллаж чинь. Тэгээд топ модель болตก жил чинь болоод би нөгөө явж хүлээлтгүй байсан жил аахгүй. Ер нь бол 3 жил дараалал ингээд бас миний яг дээр яг энэ байлаа аваад яваад байсан. Тэгээд тэр дээр нөгөө маань хөр намайг сайн зөв чиглүүлээд нэн австаа бол цагтаа тэгээд тэгээд би нөгөө тийм янз бүр хүлээлтгүйгээр аюу сэтгэл санаа тайван тогтвортой байдлаа тэр одоо тэр жил оролцоо. Тэгээд том бодож шинжлэх авсан шиг хамгийн гоёс нь нөгөө заалд өгөх тэр чигтээ надад зориг амар баялаг хийчихсэн. Тэгээд ингээд бүр нэгцэн бүрийн нөгөө уу хаалгад өчтэй биштэй тийм аа гэж ингэж өгч нь баяр үзсэн. Тэр нэг ингээд нөгөө ингээд аюу цэгтэй санагдсан. Хийчихсэн топ авсан юм шиг тэрээс. Тэнд суулгалт татчихдаг. Тэр жилдээ тэр чигтээ дандаа ингээд бид хамт явж байгаа юм. Нэгээр очиад баяр үлгийг гээд ингээд Дээ гоочны хөшний. За одоо чиний сүүл чи. Дэлхийд алдартай болвол яг яах вэ? Аа яа. Илүү харилцагтай ажиллаж байх та. Хийж байгаа зүйлээрээ дамжуулаад хэрвээ тэр алдар нь ирсэн бол илүү түндэ эзэн байж л харилцагтай байх юм. Сайн гоё асуулт. Тийм гоё тал асуулт. Энэ бол бодсон юм байна. Асуулт авахгүй. Тийм идэр чи өөрсдийн айх дэр идэр. Тийм. Одоо яах вэ? Хайр өсөлт дэлхийд гарах яах вэ? Хоёр өөрсдөө дэлхийд гаруул яах. Хоёр ханд нээж авгаа авч явна гэзээ. Чи яах вэ? Дэлинтэй дөө. Залтай ус. За. Ер нь эрэгтэй хүн эрэгтэй одоо та нар чинь том болоод ингээд авшиг яах шиг юмдаг хүн болно шүү дээ, тэ. Тэгэхээр эрэгтэй хүнд байх хэвээр хамгийн чухал шинж чанарыг юу гэж бодож байна? Эрэгтэй зэрэгтэй тэгээд хэлчих. А зэрэгтэй холчиж болохгүй гинэ. За. Зэрэгтэй холчиж болохгүй эмэгтэй унгаар үлж. Аа яа. Ста мундаг. Ти яса мундаг хариуллаа. За за асуулт хариулт ингэ дуусах уу? Тэ. За тийе. За баярлалаа. Ямар хөөрхи юм бэ? За энэ доктор хамгийн их таалагдсан юм. Позитив майн гэдэг юм гоё. Зургийн самбар байдаг юм бэ? Хана гоё лээ. Тэ. Зайсан хий. За энэ бол сүхэгээд нэг юм сайхан залуу байна. Тэгээ сүхэ бол одоо манай хамаатны залуу. Битэр үеэлвэл их тийш зам асуумаар гоо сүхэг рүү залгаа зам асууж болно. Сүхэ усны дугаар өгч. Та бид одоо нэг юм гоё кейк юу авчаад байж гээ. За энд мөнхөс төлгөнө. Мөнхөс төлгөнө. Энэ хоёр хоорондоо адилхан байна уу? Та нар хардаа. Адилхан байна уу? Начин чад туч болчлоо. Чад туч болчлоо шти. За яса алдаатай болоод аа. Дэжээ. Эхний туч эхний жар болчихоо. Харин хараа. Тэгэл хамгийн зөнгөлчгүй. Тийм ээ. Болчихлоо. Окей. Яа болцноо. Болцноо. Аа. Сайн. Аа. Зя хэвэл. Э яг жар уу. Эрэ баярлалаа за за багчлаа гээд дуу амдар гэсэн. Аа яа чардаг гинэ? Аа тэгэхээр цай жаа нэг юм. Аа татасаа тэгээд орооны төгс. Өнгөч баа хийх өнгөсөр өнгөсөлдөх юм байна.
Дивт нь дунгаж болохгүй шүү дээ арай. Тий амир чи өмнө унгаж байсан уу? Бичээд байгаа. За одоо шилэн гүрээ. Мөн үү? Бас аваа өндөрөө шүү. Үнэ өнөө нэг баяр. Чи хоц ч юм уухай одоо тийм. Чи хоёо. За миний орчилт бүргэд байна. Энэ тийм байгаад бас хилэн гөрмөр хийгээд амттай. Оо тийм. За батарей дуусах гэж байна. Дугаа явж байгаа нь тохоо. Яг шиг. Мөнхөш нэр асгүй айлаа шүү дээ. Нэг тусгаад. Миний арчаа яг мөнхөш хайжууд байсан чи жоохон өөрийгөө дараад байна үгүй. Мөнхөш хайжууд жоохон. Дарж тоглож юм даа гэх. Өөрийг ястаа дарж юм цаач. Би ингэж мөнхөш өөр дээлх нь үзэх үү? За тэгье. За үзье. Вээ та гөрөөс гээд тийм. За чадна гинэ. За харъя. Үгүй ээ ямар сони яа. Тэгээд та зөв тэгэрч үү та. За тэгэрч байх тий. Оо хоёр алийн зогсдог чи хэр намхан байна хараах юм уу? За алий хоёр удахгүй тэгэл мөнхөш өндөр болох юм шиг. Би өндөр шүү дээ. За харъя. Тийм бай. Бараг 2 жилийн дараа гэхэд мөнхөө шүндэр болох юм шүү дээ. Хөлн ажиллах юм байна тий. За, ингээд өнөөдрийн влог таамдсан танартаа баярлалаа. А өмнөх влог дээр бол сад тавьсан бол энэ дээр өнөөдөр инэ дээр зад тавьлаа. За, баяртай мөн үү?